За сайн байцгаана уу. 41 дуудагийн шалгалтын 2 дугаар хичээл эхэлж байна. За бид нэр өнөөдөр сон шалгалтын 7-оос 10, уншилт шалгалтын 34-оос 39 дугаар асуултыг цогтой үзэх байгаа. За сон шалгалт болохоор энэ харилцан ярэ хаа нөрнөж байгааг бид нэр үзнэ. Зөв хариултыг сонгох. Ийм даалгавар өгдөн. 34-оос 39 болохоор нэг текстнэр 2 асуулт гарна. Эхнийх нь хаалтанд зөв хариултыг олж тавих. Хоёрт нь болохоор тухайн текстээ агуулгатай ижил утга бүхий хариултыг олж сонгох ийм хоёр хариулт бүхий ийм даалгаврууд байгаа. За ингээд цугтаа үздцгээе. 여기는 어디입니까? 보기와 같이 알맞은 것을 고르십시오. 보기. 내일까지 숙제를 꼭 내세요. 네, 선생님. 자, 이제 선수 시절로 오르죠. 자, 이제 бид нэр 7-оос 10 дугаар шалгалтын тухай үзэх ёстой байгаа. 이 шалгалтын даалгавар болохоор харилцан яриа хаана өрнөж байгааг хариулах, зөв хариулах ийм шалгалт байна гэж тийм. За, эхнийх нь үздэгэй. 내일까지 숙제를 꼭 내세요. 그렇죠, 선생님? 마르가시 хэд 다이로그라 자아블 өгөөрэй. 네, 선생님. 자, 박샤 гэж тийм ээ. Энэ үйл явдал хаана өрнөж болох вэ гэж. За, эхнийх нь болохоор банк жив, далхны дэлгүүр, хотел, зочид буудал, гүйшил, хичээлийн танхим, бянгуун. Имлэг тийм үү? Мэдээж энэ даалгаврын тухай ярьж байгаа учраас энэ бол хичээлийн танхим буюу гүйшил. 3-р хэрэгтэн зөв хэрэгтэй гэж загвар ингэж өгсөн байна. 7번. 빨리 오세요. 영화가 곧 시작해요. 네, 지금 가요. 자, 7호로 오래. 자, 이렇게 хэлж байна. 빨리 오세요. 되매. 영화가 곧 시작해요. 호르든 이래래 кино 우드고 эхлэхнэ гэж тийм ээ. Хурдан ирээрээ кино уудахгүй эхлэх. Нэ чигм гаё. За одоо очлоо. За тэгэхээр энэ юуны тухай ярьж байна гэж. За нэгдүгт нь болохоор Гөвжан театр, хоёрт нь Сожом дэлгүүр, номын дэлгүүр, гуравт нь Яггу, Эминсан, дөрөвт нь Шижан. За мэдээж дээтл дээр гарсан харилцан яриа бол театрт өрнөж болохоор харилцан яриа байна. Яваага гот чижакэё. Энэ кино удахгүй хэлэх нэ бошиг ирээрэй гэж хэлсэн юм. За зөв хэлэлт нэг байна. За бид нэр Солонгосны дайврын тухай дээр үзсэн ч гэсэн бас мөн тодруулж бас хэдэн дайврын тухай бас үзэх зүйтэй байх. Жишээлбэл бид нэр дээр үзлээ. Гот чижакада удахгүй гот гэсэн энэ цаг хугацаа таасан дайврынд байна. Чигм гаё тийм ээ. Хоцаа одоо очлоо гэж байна. Ан мориг апаса юужм ойрдо зэрэг энэ цаг заах дайргуудыг бас сайн чэйжлэж явж явах хэрэгтэй. Энэ бол зайлшгүй энэ өгүүлбэрийг чимэх үүргээрээ зайлшгүй их ордог ийм өгнүүд байгаа. За дээр гарсан өгнүүдийг тань үзэн юм ааш шахада эхлэх гэжан театр сожом нам илүү гэсэн өгнүүд гарсан. 8번 이 바지 입어볼 수 있어요? 네, 이쪽으로 오세요. 자, 8번 소스트로 가르쳐 봐요. 이렇게 나서 주면 되면 이 바지 입어볼 수 있어요. 그치? 이 바지 입어볼 수 있어요. 이 놈들 엄수 주지 못하고 네, 이쪽으로 네, 이쪽으로 오세요. 벗노, 팀에 벗노. 이 시에레레 이 시어러레 гэж тийм үү. За доор хариултууд нь болохоор уккаге, хувцсын дэлгүүр, шимбал гаге, гутлын дэлгүүр, мужа гаге, малгааны дэлгүүр, ангён гаге, нүдний шилний дэлгүүр гэж тийм үү. За тэгэхээр бид нэр дээр болохоор пажи ибо болсон ийтта. Пажирил ибо бадад эё гэсэн. Өмдгийг өмсч үзэж болох уу гэсэн учраас хариулт нь нэгдүгээр хариулт уккаге, хувцсын дэлгүүр гэсэн хариулт байна гэж.
За туслах үйл үгүүдийн тухай бид нар нэг нь өөрчлөлтөн сайн үзэж явах хэрэгтэй. Энэ удаа бид нар абуда итгэж үзэх ямар нэгэн үйлийг нэг удаа оролдоод үзэх гэсэн утгатай. Мөн үр дүнг нь үзэх гэсэн утга илтгдэг. За бид нар дээр үзсэн и бажи ибо болсон исаё. Энэ өмдөг өмсөж үзэж болох уу гэж юм тийм ээ. За кимчирэл мөгөө баасаё. Кимчи идэж үзсэн. Кээ марл төрөв бовшида. Төвний үгийг сонсож үзье гэж. За энэ бол яг бай Монгол хэлний үзэх гэдэг энэ туслах хөвгтэй нэлээ ойрлцоо утга илэрхийлж байгаа. А зүгээр үр дүн үзэх гэдэг утга нь яахан бол өөрөөж магадгүй тий. Дараа дараагийн удаа бусад бас туслах үгнүүдийг бид нар бас үзэж явах юм а гэж. За нэр үгийн нөхцөл өөрөө энэ болохоор хоёр утга гардаг юм. Эхнийх нь бидний энэ үзээ энэ болохоор шилжих хөдөлгөө заасан үйл явдлын хамт орно. Монгол хэлний энэ чиглэлийн тайлгалын руу нөхцөлтэй нэлээ ойрлцоо юм утгатай нөхцөл байгаа. За жишээлбэл ижүүгөр усаа ёо. Ийшээ ирээрээ, наашаа ирээрээ гэж байна тийм ээ. Хагсан дэр ишгтэн руу хасан юм да. Оюутнууд хоолны газар руу явсан гэж байна тийм үү. Амун ана нэл Европ руу ёо Англид нам юм да. Би маргааш Европ руу аяллаар явна гэж дандаа энэ болохоор чиглэл заасан. Чиглэхийн тэл бол утга өгөхий ийм хэлбэрээр хэрэглэгдэж байна. За дээтэл бид нэр үдсэн уусл ибда пажирл ибда цөмөрө ховц өмсөх өмд өмсөх гэдэг тийм ээ. А монгол хэлэн дээр болохоор бас гутламсөх гэж ярина. А тэгтээ солонгос хэлэн дээр бол шин барал шинта. А малгайг болохоор муужарл сда. А нүдний шилийг ангянл сда. Өөрөөр хэлбэл хойлтод нь өмсөх углах зүүх гэдэг үгнүүд нь өөр өөр гарч ирж байгаа. Ибда шинта сда гэх мэт. Энэ бүхнийг бас чийлэл явж ах хэрэгтэй. Чийлэл явах хэрэгтэй. 9번. Оттоке хэ дрилкаё? 짧은 머리로 해 주세요. 자, 9번 асуулт орж ирж байна. 자, асуултыг үзье. Оттоке хэ дрилкаё 그지 님. 야지 хийж өгөх вэ? Яг ингэ шууд орчуулгад гэж орж ирж байгаа. А энэ дээр зүгээр яаж засах вэ гэсэн утгатай байх тийм ээ. Жалбан мориро хийж өсөё. Богинохон үсээр хийж өгөөрэй гэж шууд орчуулах юм бол богинохон засч өгөөрэй гэсэн үг тийм үү? Богинохон засч өгөөрэй. Тэгэхээр энэ өгүүлбэрийн бүтэц гаргаж байгаа утга нь болохоор өгүүлбэрийн бүтэц нь өөр байгаа. Өөр байгааг анхаарах хэрэгтэй. Монгол хэлнээр болохоор яаж хийж өгөх вэ ч юм уу? Богинохон үсээр хийж өгөөрэй гэж ярихгүй шүү дээ тийм ээ. Энийг бол шууд орчуулах бол хийж болохгүй дээ утгачлан орчуулах байдлаар явах хэрэгтэй. За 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 энэ харилцангаар хаана орнож байна вэ гэж. Эхнийх нь болохоор сет аксу ховц сугаалгын газар. Угаалгын газар байна тийм ээ. Хоёрт нь үтчээгүүг шуудан. Гуравт нь миён шил гоо сайхны газар. Дөрөвт нь пианижм. 24 цагийн дэлгүүр. За 24 цагийн дэлгүүр гэж орчуулах юм да тийм ээ. За энэ болохоор энэ үсэн суулж байгаа хүмүүний тухай гарч байгаа учраас бид нэр 3 дахь хариулт юу? Миён шил гэдэг энэ хариулт нь зөв хариулт байна гэж. За бид нэр дээр үздсэн чиглэлийн тайлбар бүхий утгатай энэ өөрөө гэсэн нөхцөл байна гэж тийм ээ. Энэ нөхцөл олон тэр чиглэлийн тайлбараас гадна аливаа нэг юмний шинж байд байдлыг үзүүлэх ийм утгаар бас утга илэрхийлж байгаа. Жишээлбэл бид нэр дээр үздлээ. 짧은 머리로 해 주세요. богинохон үсээр хийж өгөөрэй гэж тийм ээ. Богинохон болго засаж өгөөрэй гэсэн үг. Ийм шинж тэмдэгтэй болгоод өгөөрэй гэсэн үг байх тийм ээ. Бангаун үргэлөө тийм баяр хөөртэй нүрээр намайг ухтсан гэсэн үг. Тийм. Бангаун үргэлөө мажи хэтта. Тийм нүрээр ухтсан гэж тийм. Баяр хөөртэйгээр намайг ухтсан гэсэн үг. Чомбажи чаримироо гэж байна. Чомбажи чаримироо хэсаэ ханда. Орол жинсэн өмдтэй жимсэн өмд өмссөн тэр чигээр юм гэж байна. Тийм ээ. Ийм байдлаар энэ аль юм шинж байдлыг үзүүлэхдээ энэ мөн адилхан өөрөө нөхцөлийг хэрэгэлдэг байна гэж. Та дээр гарсан гүнүүд гарч байна. 10번. 여권 만들 거예요. 잘 찍어 주세요. 네. 여기 보세요. 찍습니다.
자, 10 дугаар асуулт. 자, 이미지 얘기해 줘요. 여권 만들 거예요. 잘 찍어 주세요. 파스워드 хийх гэсэн юм а гэж байна, тийм ээ? 파스워드 авах гэсэн юм а гэсэн үг үү? 파스워드. 거의 앞치거래. 사양 앞치거래 гэж чинь잘 찍어 주세요. 거의 아와 되거래 гэж. 미니 소리 거의 아와 되거래 гэж, тийм ээ? 이렇게 네, 여기 보세요. 찍습니다. 자, 예시 알아라. 자, 올라쇼 гэж. 사진을 찍다. 조르가 확대고와. 자, 이기니한 1두번은 사연관, 길 조르겐 가들 바인. 2두번은 도서관, 노민상. 3두번은 박물관, 무제. 4두번은 미술관, 우스클링긴 행인 거죠. 갈리레. 자, 밑에 조르가 확고자, 조르가 없자한 이 두화인 하릴증이라 가르쳐 오지라스. 저 어렸던 사진관, 길 조르겐 가들 바인. 자, 내려 갈수록 누구든 이제 신행도 가르쳐 바인. 인 дээр бол бид нар яг гоан гэдэг нь ямар нэгэн газрыг зааж байна л та тийм ээ. Сажин гэдэг маань зураг, туусуу гэдэг маань ном гэсэн үг тийм үү? Сажин гуан гэх юм бол гэрэл зургийн газар, туусуу гуан гэх юм бол номын сан, багмал гуан, музей. Дандаа энэ орон байрыг заагаа явж байна тийм үү? За, унших шалтгаан руу орцгоё. Унших шалтгаан 34-өөс 34, 39 болохоор хаалтанд тохирох үгийг нөхөж бичих байгаа. 아, 비트 자우리에게 주세요. 저는 에 갔습니다. 책을 샀습니다. 그지? B 티셔 엽성. 넘 호텔에 엽성 그지? 자, 이렇게 한 극장, теат르, 2톤 서점, 3톤 공원, 7톤 트레일링, 4톤 세탁소, 5톤 가즈르, 주어로스는 2, 넘이 서점 보여, 넘이 둘. 야가 틀 책을 샀습니다. 넘 없음 그지? 아디미? 넘 없음. BTC 하셔도 넘 없음. 하셔, 넘인상. 서점에 가서, 책을 샀습니다. 그래서 이 매달, 저렇게 성공하네, 그치. 자, 54로 얼쳐요. 54의 원리로 오시면 뭐, 이 사람은 회사원입니다. 학생 아닙니다. 그치, 띠 자, 인제 밑들, T에 달린 흑슬리, 더 그러지. 비치겠어, 엠벤. 자, 밑들, T에 달린 흑슬리, 화, 이런 게 더, голх зүйлийг үзээ явж байгаа. За, эхнийх нь болохоор нэрлэхийн диалоглын и байна. Ига гэдэг маань нэрлэхийн диалоглын нөхцөл байгаа. Хоёр дахь нь ы, харьяалахын диалоглын нөхцөл орж ирж байна. Гурав дахь нь л, заахын диалоглын нөхцөл. Дөрөв дэх нь хамтрахын диалоглын гуа нөхцөл орж ирж байна, тийм үү? Энэ хүн компани ажилтан оюутан биш гэж байна. Анида гэдэг үгс үгийн өмнө нэрлэхийн диалоглын нөхцөл орно гэж. Тэгэхээр нэгдүгээр хариулт нь байна, тийм үү? Тэр бид нар болохоор энэ нэр үгийн диалоглын нөхцөлийн тухай мэдлийг бол сайт дээр хэлж хэрэгтэй. Аа, Солонгос хэлэнд нэрлэхийн диалоглын нөхцөл тэг хэлбэр илрэхгүй заавал бичигдэх ийм дүрм бас байх жишээтэй. Аа, заримдаа үйлбэрийн дунд болохоор диалоглын нөхцөл хурангуйлаа гэдэг бичигдэх жишээтэй. Тэгэхээр бид нар энэ диалоглын нөхцөлийн тухай мэдлийг бас сайт дээр хэлж хэрэгтэй байна гэж. 35 ямар нэгэн зүйлийг өл ан гажиг вассаа өл ан гажиг вассаа чигм дүн юу өвсмнида гэж тийм үү за ямар нэг юм зүйлийг авчирээгүй ан гажиг вассаа одоо мөнгө байхгүй байна гэж за тэгэхээр ихнийх нь ангион нүдний шил ангион хоёр дахь нь сажаан толивчиг гурав дахь нь усаан борооны шүхэр дөрөв дахь нь чигап төрөвч тийм ээ тэгэхээр дүн юу өвсөө돈이 없으면 뭘 안 가지고 왔어요? 아, 지갑을 안 가지고 왔어요. 그치, 티 뭐. 그래서, 도루치 앞치라고 치라서, 뭔가 갖고 와이나, 그치, 하여튼, 그러고는 도루뿌요, 지갑. 배우지, 그치, 자. 고친 들어가. 아, 교실에 학생이 없습니다. 앵기트 후크도, 어이트도 왜 갖고 와이나, 그치, 티 뭐. 그래서, 그, 누가 하여튼, 하여튼만 와이나. 그래서 1두번은 예쁩니다. 흐르흠. 2두번은 작습니다. 지직흠. 3두번은 조용합니다. 지메구 남군 바인 гэж байна. 4두번은 가깝습니다. 어이흠 바인 гэж 되네. 그래서 энэ дээр болохоор 학생이 없습니다. 그래서 조용합니다. 3두번 하루일 때 орж ирж байна. 조용합니다. 그리고 бид нар болохоор энэ урд нь өгж байгаа үйл өнөд ойтлынхоо энэ үндсэн
дэвсгэр нөхцөл болж байгааг бид нэ анхаарах хэрэгтэй тийм ээ. Гэрээсо гэж юм тийм үү? Тийм учраас зов юм амьда гэсэн. Ингээд зөвөр өртн 3 байх нэ гэж. За 37. Үрийн нь маннаас мнида. Бид нэр уулцацгаас энэ сар л хэлсэн мнида. Хоорондоо мэндэлсэн гэж юм тийм үү? Ама нэгдүгээр хэн ама магадгүй. Хоёрдугаар хэн цоом анх удаа. Гуравдугаар хэн аажиг одоохондоо арай гэсэн үг. Дөрөвдөх нь болохоор пёрло онц биш, онц гойд биш гэсэн үг. Тэгэхээр үрийн энэ маннасаа ёо энэ сар хэлсэн мнида. Тэгэхээр энэ дээр тохирох хамгийн тохиромжтой үг нь болохоор цоом анх удаа. Бид нар анх удаа уулзсан тэгээд хоорондоо мэндэлсэн гэдэг үг орох нь тийм үү? Бусд магадгүй юм уу одоохондоо юм уу онц биш гэдэг үг нь дээр хаалт нь бол орох боломжгүй үгнүүд байгаа. Тавхан анзарч байгаа хаа гэж. Тэр энэ дайврын тухайлгалтыг бол сайн эзэмших хэрэгтэй дээ бид нар 37-гийн 2 дээр ч юм уу ингээд дайврын тухай ойлголт мэдлийг бас өгөөд яваад байгаа тийм үү? За 38. Хакке апэсо яксоги исмнида. Сургуулийн өмнө яасан болзоотой гэж нэмэ. Крэсэ чингүрл гэд үйл үгийг нь тохируулж өгч юм байна. Хаал дотор. Эхнийх нь кидаримнида хүлээж байна гэж тийм ээ. Кидарим хүлээж байна. Хоёр дахь нь тувааж өмнида тусалж игнө, тусланаа гэж байна. Гурав дахь нь жуваамнида дуртай. Дөрөв дахь нь карэчимнида, карэчимнида заад сургана гэж. Яксоги исмнида чингүрл кидаримнида. Нэгдүгээр хариулт нь кидаримнида хүлээж байна гэдэг. Нэгдүгээр хариулт нь зөв болж орж ирж байна гэж тийм үү. За сүүлийн 39. За и креми маоме гэд игосл саго шипсмнида. Энэ зураг сэтгэлд нийцэж байна, нийцэхгүй байна тийм үү. Үүний худалдан авахыг хүсэж байна. Игосл саго шипсмнида. Мэдээж сэтгэлд нийцэж байгаа учраас худалдан авахыг хүсэж байгаа гэсэн үйлбэр орж ирж байна. За нэгдүгээр эхний үйлг нь бол төмнида. Төлда гэдэг маань өргөх нийцэх гэсэн үг байгаа тийм ээ. Хоёрдугаар нь болохоор намнида, надаа гарах. Гуравдугаар нь удаа, өмнида ирэх. Дөрөвдүгээр нь чамнида унтах гэсэн үг байна тийм ээ. Унтах. За бидний зөв хариулт нь болохоор нэгдүгээр хуульд төмнида. За тэгэхээр энэ нэргийг дагаж орж байгаа үйлгүүд болохоор тухайн нэр үг ямар үг байгаас шалтгаалаад үйл үг бол сонгогдож байгаа. Жишээл маами төлдөө гэсэн үг орж ирэх хэвээр. Тэгэхээр бид нэр дагах хөг гэдэг байгаа. Энийг тухай бид нэр сайн энэ тухай бас мэдлэг эзэмших хэрэгтэй. Төлдөө гэдэг нь болохоор ер нь бол өргөх гэсэн утгатай. Гэхдээ сэтгэл зүрэх гэсэн үгтэй ингээд нийлээ явчихлаараа нийцэх, сэтгэлд нийцэх гэсэн ийм болно. Тэгэхээр энэ нэрг болоод үйл үгний хоорондын харилцаа хамаарлыг энэ холбогдож байгаа дагах харьцаа үүсгэж байгаа энэ талаар сайн чэжилж сайн харж явах хэрэгтэй маа гэж. За бид нар сая ингээд асуултуудаа үзд дууслаа. За бид нар сонс шалтын 7-10 дээр болохоор энэ харилцаа яриа чухам хаа өрнөж байна вэ гэдгийг зөв тодорхойлох ийм даалгавар өгөхий энэ асуултуудыг үзлээ. За энэ асуултуудад хариулахдаа энд харилцан ярианд гарч байгаа үг хэллэг, орон байр, чухам юуны тухай ярьж байгаа, хаана өрнөж байгааг зөв сайн сонсож хариулах ийм даалгавартай байгаа юм. За бид нар хэлцүүний нэмэлт мэдээлэл болгоод солонгосчны дайвар үгийн тухай баг зэргийн мэдээлэл өгсөн байгаа. Мөн холбоодох холбох нөхцөл, төгс нөхцөлийн тухай энэ мэдлэгийг олголоо. Хон шалтын 34-с 39 дугаар асуулт бол за нэг текст нар хоёр асуулт гарч байгаа. За эхнийх нь болохоор хаалтанд зөв үгийг зөв нөхцөлийг олж тавих. Хоёрт нь болохоор тухайн агуулгатай ижил тухай хариултыг олж тавих ийм хариултууд байлаа. За тэгэхээр бид нэр эхлээд энэ текстийнхаа ерөнхий утгыг сайн тодорхойлох хэрэгтэй. Тэгээд мөн холбох нөхцөл энэ үйл хөтхөн, гүйлхүүн гишүүн, байцагч хүмүүдийн
энэ утга үүргүүдийг нь хэрхэн хэрэгжүүлж байгааг энэ дээрээс харж зөв байралд оруулж зөв хариултыг сонгох нь хамгийн чухал юм аа.